Хүүхдүүд энэ комик номноос ер нь юу илүү үзхийг юм уу мэдгэл авахыг хүсэж байгаа юм шиг анзаарч байна чамд. Хүүхдүүдтэй хөөрөх штэ. Тийм. Тэд нар штэ за дийн загас бол хамгийн түрүүнд авж байгаа зүйл нэг юм бол түүх байна. Дийн заа бол түүхийн мэдлэг бол амар их агуулсан. Яагаад гэхээр гол утга санаа нь манай жижигэн олон дийн заа хоёр маань ингээд цаг хугацаагаар аялаад тэнд болж байгаа асуудлуудыг шийдээ яваад байдэ. За цонтолын зүүндэрлэгийн хувьд гэх юм бол Монголын яг ингээд аж ахуй тийм үү яг Ахуй соёл. Тийм нэг тиймэрхүү ахуй соёл нийгмийн харилцаа гэх уламжлалыг барьд юм тийм. Яг тэгэхээр энэ хоёр бол наад одоо заханд гэх юм үзүүлэх зүйл нь бол тэр байна та. Тий. Яг бүр ингээд ухаад лавшруулад бодох юм бол дийн заа бол тэр чигтээ хүний даал тохомсорт хүн нэг удаа унсан ч гэсэн дахиж босч чаддээ шүү гэдэг яг мессежийг өгөх зорилттой юм. Сайн байцгаана эрх мэнд үзэгчдээ сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За ганцхан минут хөтлөн өнгөрдөг өөрчлөлт подкастын шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр миний зочингоор Дамдын сүрэнгийн Нэмсүрэн хэмээх ийм одоо хүүхд рүү чиглэсэн за бусад одоо өөрийгөө хөгжүүлж байгаа нийгэмд ийм оролцоо өндөртэй залуу хүрэлцэн ирсэн байгаа. Урилга хүлээж авч хүрэлцэн ирсэн дүүдэд баярлалаа. За урьсан танд баярлалаа. За дүүтэйгээ Немкагийн ярилцаа авч тий. За Немка маань ер нь хаан төрж өссөн айл хийдэх үү? Би ч одоо за сэлэнгийн зүү хараад бол яг төрсөн. Гэтэ бас тэнд өслөө, тэгээ дарханд бас өслөө, тэгээ говьалтад өслөө, тэгээ Улаанбаатар дэрлээ тий. За бас ер нь хүүхэд авах цагт ингээд гэр орон шилжих тий аав ээжийн ажлын онцлогоос болоод ингээд хөдөлгөөнд оролцоо явдаг шүү дээ. Гэхдээ ихтэй сургуульд элсхийн өмнөх 10 жил төгсгöd ингээд өөр ангийнхантайгаа дээр одоо сошиал хөгжсөн учраас та нар харилцаа холбоотой байна. Гүү штэ. Тэгээ 10 жилийн хүүхдүүдтэй бараг харилцаа холбоо цөөхөндөө. Гэтэ бас гайгүй нэг 9 дугаар ангиас дээшгээ болчихоор нөгөө фэйсбүүк дээр гараад ирсэн. Бага ангийнхан бол бүр мартагдсан байгаа л. Тэгээ зураг түүх болол нэг зэхэл байгаа даа бол. За 10 жилээ төгсөөд конкурс ямар мэрэгчлэр сонгож сургуульд хэлсэн. Би ч нийгэмдээ тэгээд ер нь сайн л хэлсэн. Манай үеч нөгөө манай өвөө аав хоёр маань хоёулаа цагдаа хүмүүс өгдөө. Тэгээд угаасаа за цагдаа болох юм байна гэл. Тэгээд нийгмийн үгэл математик үгэл мөст ирэх зүгээр ороод одоо сурж байгаа. За хэдвэр курс? Одоо 5 дахь курс. Сүүлчийн нэг хэдийн хичээлүүд маань үлдсэн л байгаа. Эрх зүйч хуульч мэрэгчлэр төгсөх юм уу? За хүүхдүүд бага наснаас ингээд бичиг үсэг тайлгаж эхэлдэг. Ингээд л одоо ном дурлах ийм үйл явц эхэлдэг. Аава, ээж, ахаа гэл үечлж ингээд уншиж эхэлдэг шүү дээ. За түүнээс өмнө бол өвөө эмигийн одоо сургаалт үлгэрийг сонсох тий ийм уламжлалт ёс заншлаар хүмүүжиж идэг. Номонд хэдийнээс дурлж эхэлсэн. За би ч номд угаасаа багасаа уншдаг л юм дөө. Тэгээ нөгөө хамгийн анхны нэг сэтгэл үлдээсэн ном гэвэл нэг Дойрын театрын хий үзэгдэл гэдэг ном байдаг гэсэн. Тий. Нөгөө мянган шилдэг зохиол гэдэг нэг хаанаас үлээ гаргадаг байсан да. Тэрийг уншиж нэг пүү баа гэж байгаа л. Тэгэл яг одоогийн хувьд гэх юм бол угаасаа мэрэгжлийн дагуу ирэхцүү болохоор өдөр шөнөгүй уншиж байгаа. Нэг гэтээ яг уран зохиол гэхээс илүү яг л онлайн мэдлэг уншиж байгаа. Гэтээ би Монгол уран зохиолчдын номыг ер нь илүү уншаа л гэж боддог та. Одоо их хөв заяа гэдэг нэг ном сайхан ном уншиж байгаа. Тийм. Яг гэвэл дээрийн зохиолууд мундаг л та. Одоо намдгаан зохиол босоод одоо ингээл мундаг зохиолчдын номыг барьж уншиж ивэл бас нийгмээр одоо суурьтай учраас чамд бас түүхэн юм ач холбогдолтой номнууд эр хүмүүс одоо тий эрх зүйч мэрэгчлээ болох учраас нэлээд давуу талтай байх. Хилний бяд ингээд юу амар сайжирт юм лээ. Хуучны уран зохиол уншаад тахаар. Тий. Гой үгнүүд гарч ирж байгаа ч тий. Тэгээд тэр үгэн задрахаараа бүр гайхалтай монгол хэл бас нэг тэр талаар айгуу гоё яруу сонсголонтой шүү. Би ч гэсэн бас байгаа алчир одоо номд бас их орхиостой дуртай байсан. Тэр төрлийн хөгтөч бас өөрхөн шүлэг мүлэг холбочтой болчихсон. Тийм яг тэгдэм л. Бас нэг загтмагт бичиж гэсэн арай яруу тод юм нэг сонсголонтой тий хүнд наалтгаар идэр юм бичиж байгааз өгүүлэг идэр өччихсэн 10 жил тахтайх нь. Тий ингээд задардсан байлээ. Яруу найраг шүлэг оруулж байгаа өөрхөн богино хэмжээний өгүүлэг идэр өч сондэр идэр нийтлүүлж хийсэн сургуульд багт. Тэгээ бага цагаас хамгийн анх үлгэрийн ном ямар ном уншиж вэ? За үлгэрийн ном за одоо энэ одоо сурчилж байгаа л болох байх. Гэтэ тоглоомчгүй одоо дийн залыг уншчихлээсэн л та. Дийн зал гарцсан байсан юм уу? Манай гэтээ дийн зал би одоо ингээ өөрөө ажиллаж үзснээр дараа мэдчихлээ. 1997 оноос 2010 оны уншигчд бол хамгийн идэвхтэй уншигчд гэж явд юм билээ.
Тэгэхээр одоо би чи 2003 оны би бол яг л дунд нь орж байгаа. Тийм эд үеийнээс нь л юм билээ л дээ. Ер нь Динза энэ хүүхдийн комик ном хизээ үүссэн. 2007, 2009 онд ер нь 2007 цантал зөндөлөө 2009 онд Динза. Бараг 20 жилийн өмнө үүссэн шүү. Харин тийм нилээн хүчтэй. Нэрнүүд нь айгу татан байдаг аахгүй юу надаа. Гадаадынх дотоодынхаас мэдэхгүй тэр үед ингээд өөрт хоногцсон байсан. Тэгэхээр бүр 20 жилийн өмнөх бараг түүх байж тээ. Энэ ном өөрөө харин яг ямар санаачлагаар хэний анхын сэтлэр ингэж үүссэн. За манай зохиолч бол Дээгийгч маань байгаа. Дэлгэр жаргал үү? Тийм, дэлгэр жаргалагч маань. Угаасаа одоо Facebook дээр ороод үзэх юм бол манай их ч бүх мэдээлэлд байгаа. Тэгээд өнөөдөр би энд ирж байгаа нь болохоор яг өөрийнхөө өнцгөөс тэр зохиолууд хэрхэн бүтсэн, яагаад үнцэнтэй болж байгаа талаар нь мэдээлэлтэй. Би бас чамайг зочноор урьдаг. Тэр дэлгэр жаргалтаа би хүнээр дамжиж танилцж ирсэн. Тэгээд тэр хүннүү молдныг арга хэмжээ зохиол байгуулдаад ингээд хүүхдүүд нээлттэй өдөрлөг үн төлбөргүй зохион байгуулдаг. Тэгэхээр би тэр арга хэмжээнд дээр зорж очиж уулзаад тэгээд би бас ахын аав хүнтэй Монгол иргэнийхээ хувьд бас тусгай хэрэгцээ толон боломжийн жоох амьдрал жоох таарах хүүхдүүдэд сайн хийдгийг. 9 сар 6 сар шинэ жилээр тэгээд надад тэр дэлгэр жаргал тухайн юм мөнгөөр сайхан тийм цондолоо цөнд хэлээд байдаг ч нөрөн комик ийм ном бэлгэлж ирсэн. Та ингээд амжуулаад хүүхдүүд баярлуулаарай гэд би тэгээд хөдөө орон нутаг болон Улаанбаатар хот тусгай хэрэгцээд шаардлагатай хүүхдүүдэд энэ номыг түгээж ирсэн. Энд чинь ингээд бүр жишээлбэл цондолоо комик чинь ингээд нэгээс ахуулаад хэд хүртэл тийм комик ном байна. За манай эн чинь 21 байгаа цондолоо бол. Харин Динза маань болохоор 46 зурвал байгаа. Мундаг. Одоо энэ хүүхдүүд асуугаал байна. Хизээ Динза 47 гарах юм бэ? 48 хизээ гарах юм бэ л гэдээ асуугаа. Энийг яаж бэлтгэдэг? Ямар хүмүүс бэлтгэдэг цаана? Энийг бол жинхэнэ манай дэлгэр жаргал ихчийн цэвэр оюун бодлоос нь гарч байгаа. Тэгээд яг хуу би анх удаа зохиолч хүнтэй ажиллаж үзсэн л дээ. Комикны зохиолч гэдэг бол арай өөр төрлийн зохиолч гэдэг юм билээ. За тийм бах тий. Нэг юу л яадаг юм билээ л дээ. Бүх юмаа гараар бичдэг юм билээ. Тэр одоо комикэн дээр зургуудыг гараар бичээд тэрийг нь өөр хүн ойлгоод зурдаг гэх юм уу? Амьлуулж дүрслүүлж. Тэгэхээр эн чинь нэлээд процесс өндөртэй олон шат ингээд дамжлагаар явдаг юм билээ. Тийм учраас дараагийн сургуулиуд ингэж жоон хугацаа алдаж авч гардаг юм биш үү? Чанартай нөгөө өмнөх үйл явдлаа алдагдуулахгүй баяжуулаа дараагийн анги руу явуулчих байгаа шүү дээ. Киногоор бол тийм. Ер нь кино л яваад байгаа шүү дээ. Тийм нэлийн кино шүү дээ. Ер нь киноор хоо шүү. Би тэгж ойлгодог шүү дээ. Нөгөө нүдээр харж сууж байгаа нэг өөр нөгөө уншаад дотор нь ороод үйл явдалд ороод цаасаар харьцсан гэдэг чинь айгүй хүмүүстд нөгөө ач холбогдолтой болов харагддаг. Зөв. Би бол ер нь 10 жил за 20 10 жилдээ анимашн ч юм уу тийм үү яг хүүхдүүдийн үүсэх боломжтой тийм гоо үндэсний гой бүтээлийн юм гаргаасай л гэж бодож байна. Яг таны хэлсэнчлэн нилийн дээр үеэс байсан комик юм чи одоо ер нь цаг нь болцсон баха. Тийм. Хүүхдүүд энэ комик номноос ер нь юу илүү үзхийг юм уу мэдгэл авахыг хүсэж байгаа юм шиг анзаарч байна чамд. Хүүхдүүдтэй хөөрөх штэ. Тийм. Тэдэрчтэй за Динзаас бол хамгийн түрүүнд авч байгаа зүйл нэг юм бол түүх байна. Динза бол түүхийн мэдлэг бол амар их агуулсан. Яагаад гэхээр гол утга санаа нь манай жижигэн олон Динза хоёр маань ингээд цаг хугацаагаар аялаад тэнд болж байгаа асуудлуудыг шийдээ яваад байдэ. За цондолоо зүүндэрлэгийн хувьд гэх юм бол Монголын яг ингээд аж ахуй тийм үү яг ахуй соёл. Тийм нэг тиймэрхүү ахуй соёл нийгмийн харилцаа гэх уламжлалыг барьдаг юм тийм. Яг тэгэхээр энэ хоёр бол наад одоо заханд гэх юм үзүүлэх зүйл нь бол тэр байна та. Тий. Яг бүр ингээд ухаад лавшруулад бодох юм бол дээгийгчтэй бол би нэлээд олон шин ингээд яриад асуугаад үзсэн л дээ. Тэгэхэд Динза бол тэр чигтээ хүний даалд ухамсарт хүн нэг удаа унсан ч гэсэн дахиж босч чаддээ шүү гэдэг яг мессежийг өгөх зорилттой юм билээ. Харин ч нэг алдаагаа цаашаа өршлүүлж давтахгүйгээр явах боломжтой гэж сэтлийг өгöd байх тийм үү. Тэгэхээр бага наснд ийм мессеж өгнөд чинь бол маш зөв байна л да. Буцаж тэрэн дээр ухралт авахгүй маш их гимшиж удаан цаг алдахгүй тий. Бас залруулж болно. Уучлаарай хэлээд баярлаа гэд өргөжлүүлэн үйл явдалд оролцож болно гэж ойлгож байна тий. Би энэ дээгийгчээс чинь дэлгэр жаргалаас ном бэлгэнд аваад бусад газар бэлгэлээд айгүй дуртай байна. Хамттан чихэр жимсэхээсээ илүү хүүхэд бүр өөрөө ном дуртай байдаг юм байна. Тэгээд тэр их хүсэн хүлээж ийсэн юм байна. Худалдан авч чаддаггүй байсан юм байна. Орон нутагт болон захын дүүргийн хүүхдүүд тараасан. Бас бага хэмжээний хувцастай ингээд бэлэгтэй номд л их баярлагдах юм байлээ. Миний дээр анх багтаа уншижсэн Динзаас ер нь тийм байсан шүү дээ.
би бол яг өөрөө худалдаж авч уншдаг байсан. Найзаараар ч юм уу хамаатны очиж уншдаг. Тэгэхээр энэ ингээд олдсон юм амар бага байсан л гэсэн үг л л дээ. Тийм байна. Хэвлэлт бага байсан бах нөгөө худалдан борлуулалт нь өндөр байсан учраас хүртээмж нь бага байсан бах. Хүмүүс бол одоо зарим анги нь олддог байстэй. Ингээд санах юм бол би ингээ 15 дугаар ангийн уншиж үзэх гэхэл нүүд нь олдохгүй. 8-гаар яваад идэг олддог. Тэгэл нэг найзтай идэг. Тэгэхээр гэрдээ ингэж очиад за 30 минут өгч гээл. Тэгээд нөгөө жоох хүүхд болохоор удаан унших юм аа тэр тэгэл. Яг үнэ. Одоо ч гэсэн ингээд өөрөөсөө доош дүүнэрийг нас аргалцахгүйгээс дэлгэцийн хамаарлаасаа жоон хөндөрж бодит зүйлтэй илүү харьцаасаа гэж дотор өсч явдаг. Тэр бол угаасаа яг тийм. Одоо би ч 2 дүүтэй. Манай баг дүү бол ер нь 8 дугаар анги. Нилээ одоо яг л ид үе нэ одоо. Тэгэд сая угаасаа судалгаа дээр гарсан л л дээ. Одоо үеийн хүүхдүүдийн унснаа ойлгох чадвар ирс муудсан байлээ. 1000-аас 2000 үг мэдэх хэвээр хүүхэд 500-аас 600 үг мэдэж байна гэдэг. Ер нь бас миний гол ажиллаж байгаа шалтгаан бол яг энэ л болчиход байгаа юм л да. Бас яг нөгөө дүүнэр амьдрал дээр харж байгаа болохоор бусад хойч үеийг ном дуртай байх юмсан. Мэдээж ном өөрөө нэг хүүхдийн хүмүүжил амьдралын төлөвшөлт айгүй юм зөв эрэг хандлага үүсгдэг шүү дээ. Тэгээд тэрийг чи өөрөө мэдэрч учраас бусдаа хаваалцгаа хүсэж байгаа учраас энэ хүмүүстэй холболт хийсэн байна тий. Миний нөгөө анх хэлсэнчлэн өөрөө Монгол уран зохиол уншаад нэг үгийн баялагыг сайжруулах болон дуртай. Гэхдээ яг одоо нийгэм дээр ерөөсөө одоо би ингээд жоохон ийл мэл ч юм уу уг гэхийн оронд ийл гэж ашиглаж машиглах юм бол хүмүүс ингээд гайхаад байгаа байхгүй. Тий. Зарим үг өсгүүд одоос өөрчлөгдсөн байгаа. Тий. Бичлэлт дээр номоор дамжиж энэ баг хамт олонтой танилцсан уу? Манай баг хамт олон бол бас онцгой баг хамт талан л та. За одоо надтай хамт ажиллаж байгаа гэх юм бол дахиад нэг 20 хэдэн хүүхдүүд байгаа. Өсвөр насны. Тий, яг 1-2 доо хүрсэн. Тэр хүүхдүүд бол бид нэр ингээд нийгмийн оролцоо дээр зааж өгж байгаа гэж хэлж болно. Өөрсөндөөс одоо боломжуудыг нээж байгаа. Ялчгүй манай 1-2 доо хүрсэн л дүүнэр байгаа. Яг үндсэн ажиллагааг эхлэхэд 6 залуу байсан. Агуу 7 залуу байж байгаа. 6 залуу болоод тий одоо бид 6 л ингээ ахлаад явж байгаа маа. Бид 6 ч нэг шөнийн дотор танилцаал. Тэгэл хүү амт дэгийг ч хүртэл бидний гайхаа та чи багын найзууд юм уу гэл. Гэтэ бид зөвхөн нэг шөнийн дотор танилцсан болсоо. Ном хүмүүсийг амар сайн нөхөрлүүлдэг шүү дээ. Яг л тэгс. Найзлуулдаг байхгүй. Нэг нөгөө ном бол ертөнцийн их цонх мөн гээд бидний хөөх тагтс тийм яриа явдаг байлаа. Тэгээ ер нь номын нөхөд гэж тухайн үед ном их хүнс зөвхөд тийм тэмдэг өдрөөгч урамшуулдаг гэсэн. Дэлгэмэл номтой. Номын сайн нөхөр өдргээд би 2 удаа тийм шагнал авчихсан. Тийм улаан цэнхэр юм өтө тэгэж ном уншдаг хүмүүс карт бөглөөд урамшуулдаг гэсэн. Наач болов байсан гэж. Тийм төвчүүлж байгаа байхгүй хүмүүсийг. Тэгэхээр чи ном худалдан авалтан дээр аав ээжнэр голдуу юун дээр анхаараас гэж хүсдэг вэ? Ном худалдан авалтан дээр бол за яг хувийн зүгээс хэлэхэд бол нэг гадаад уран зохиол гэдэг байхгүй. Тэр чинь бас яг гадаад уран зохиол сайн л да. Гэхдээ тэр чинь орчуулгад дамжиж байгаа зүйл шүү дээ. Тийм болохоор жоохон Монгол уран зохиолуудаа уншиж, жоохон Монголын түүх болон Монголын аж ахуйтай танилцуулаарай гэдгийг л хүсэж байна да. Монгол хүүхдүүд ямар төрлийн номонд ер нь илүү таатай байдал ажиглаж байгаа юм бэ? Яалчгүй нэг баатартай, тий, морьтой. Нэг юм Чингис ханархуу гэх юм уу? Нэг тийм эрлэх зөрөгтэй. Тийм юм намайг яалтчгүй дуртай байгаа юм байна. Дурлж байна тий. Охтууд яаж энэ ер нь болчлон бас нэг арай тансагдуу тэр бас эсрэгээр нэг өөр дөрөв төр хайдаг байх л та. Охтуудын бол тэгээд арай өөр болчиход байгаа юм байна. Тэгээ охтууд ч нэг юм найз нөхөр ч юм уу тийм үү. Оюун зөвлөм. Тийм. Нэг ингэж хайрлсан ихрээс дэмжсэн. Гэтэ хүүсээ хөвчихсэн ялгагдаад мэдээд тийм байх тий. Хөөрхөн ялгагдчих штэ. Одоо манай дээр ингэж эрэхтэй ингэж жоох хүүхдүүд ирэхэд дийн цаг уншиг гэж бүгдээр ярьж байгаа. Харин эмэгтэй хүүхдүүд болохоор цандалаг уншиг гэд ялж үржлээ юм л та. Ер нь хүүхд насны хамгийн одоо чиний дурсамжт ингээд ном зохиол дотор уншиж яхад бас нэг хавцанд ингээд хүүхдүүдийг хачаад бодлогддог байхгүй юу? Харагдах байдлаас нь. Чи ямар голдуу орсон номыг сонгодог гэсэн эрэгтэй хүүхдийн хувьд? За ихэвчлэн тэгэл хар юмтай нэг арын зураг мөрхтэй. Өтргөн зурагтай. Наана юм нэг гал мал гарцсан ч юм уу тий. Загсан. Тий. Эсвэл амар том машин зэрэгтэй. Гэтэ хүчрхэг юм хайдаг тий. Тий. Нам багахад гэтээ дийн зам маань ингээ А4 хэмжээтэйсэн. Тийм том байсан. Тий, нэлийн том байсан. Одоо яг А3 болцсон байгаа. Гэтэ яг А3 нь одоо арай амрал юм хэлээ л тий. Тухайд ч амар том юм байдаг гэсэн. Тий, одоо дамжуулж юм уу ямар нэг цүнх мөнхөнд аялал зугаалгаар авчихгүй их
тохиромжтой юм гэж би анзаарсан шүү дээ. Тийм А4ч бас л том шүү дээ. Тэр чинь 2 авчихаар л том болчихж байгаа. Тиймээс болохоор тэгэл нүдэндээ амар хөтдөг л юм шиг лээ. Тийм саяхан би бас яг уншиж үзсэн. Дахиад ихнээс нь. Гэтэ яалчгүй хүүхэд үеийн төсөөлөл, одоо үеийн төсөөлөл хоёроо шаал өөр юм билий. Тэрний үеийн нөгөө чиний сэтгэн бодож исэн үе сонирхож исэн зэр зэвсэг юм уу те үйл явдал чинь нөгөө чи ингээд томроод тэмэгдэх тань мэдээд ирэхлээр зарим зүйл дээр энэ нэг юм байсан гэдэг гаргалгаа олчихж байгаа байхгүй юу? Яг тийм л юм шиг л. Тэ уншиж мэдэх юм чинь самд ихсээд ирж байгаа юм чи. За багаар хэр орой шөнө орой сууж ажиллаж байна. За бид чинь бол бас амар ажилласан шүү дээ. Номын баяраар ер нь нээлттэй хийсэн. Яг тийм за одоо энэ сургалтын хөтөлбөрийнхаа нээлтийг. Тэгэхэд бол манай 6 залуу тэгээ бус залуустай нийлээд ер нь би бол яг хувьдаа 5 шөнө бол тэнд өнжиж ажиллаж мэдсэн ба. Тэгээл ер нь энэ баг бас хүчтэй болсон байх гэж боддог. Хүүхдүүд эцэг эхчүүд үнд зүйл өвлүүлэхийг хүсдэг шүү дээ. Байшин байрлага, мөнгө төгрөг, унаа маш ингээд. Түүнээс илүүтэйгээр болно энэ үн төгөглийг номоор дамжуулан номыг ингэж өвлүүлж үлдээж тархинд нь ингэж өгвөл зүгээр болов гэж харддаг шүү дээ. Чи ямар бодолтой байдаг вэ? Наадах ч юм бол яг л бидний зорилгын нэг мөн л дөө. Номоор бол хүүхдэд бол суулгаж болох мөчнөө байгаа. Тий. Яг үүндээ яриад үзэх юм бол 10,000 төгрөгтэй байснаас нэг бараг ингээд нэг номтой байх юм бол арай үнцэнтэй байдаг байхгүй. Одоогийн нийгэмдэр 10,000 авахт нэг 2-3 идэх юм аваад дуусчих واخ. Тийм. Ном бол яг ингээд үлдээд байгаа. Тэр хэд дахин нугалж болох боломжийг номноос олж авах байхгүй юу? Амар үнцэнтэй. Тий. Яаж өөрийгөө баг ядрааж эрүүл мэндийг хордуулахгүйгээр одоо санхүүгөө өсгөх гэдгийг барыг номноос л олж аваа. Тий. Амьдрал дээр яг ингээд хараад тухайн хүмүүжээд өсөд хөгжөөд явж идэх ч гэсэн ном бол одоо эрүүл мэнд бусад бүхэл одоо мэрэгжлэлтэй холбогдоод явдаг. Одоо яг ингээд сүүлийн үед бас залуучууд ном нэлээд унших дуртай болсон юм шиг ажиглагдаад байгаа надад. Ер нь чамд яаж анзаарч байна? Манай үеийнхэн бол номыг бас сайн уншиж байгаа. Өсвөр насны хүүхдүүд бие биендээ ингээд ном дамжуулж уншиж байна уу та нар? Ер нь бол тий. Энэ бол амар их бол цаана сүүлийн ер нь 4 жилд байна уу 3 жил байна уу хүүхдүүд одоо яг манай үеийнхээ 22 23 та 20 мартай хүүхдүүд ер нь ном их уншдаг болцсон. Тэгээ хоорондоо дамжуулдаг ч болцсон. Тэр нь бол амар таалагдж байгаа. Тийм байна. Бидний үед бас ном хэвлэлт ховор байсан ч болоо тэр цөөхөн маягаар олддог байсан. Тэд бие биендээ ном их дамжуулж уншдаг, бие биендээ ном бэлгэлдэг байсан. Төрсөн өдөр болон тэмцээн уралдаанд төрүүлэхэд ном маш их бэлгэлдэг байсан. Тэгээ номын харын ихний утас юм уу? За уртлын нүүр утас ч юм ийм маягаар өөрхөн дурсгалын үг хичээд тэгээд нэгэндээ тэгж бэлгэлдэг байсан. Ер нь энэ баг цаашдаа ингээд комик маань удаан үргэлжлэн гарах боломжинд хэр их далаацтай болох бах чи хардггүй том зургаар нь. За яг альбан бас мэдээг ирэх юм уу? Тэ би зөв ярен дундаас нь л ойлгосон. Төсөөлөөр. Тий. Манай зохиолчийн маань санаа бол ер нь Монголынхаа түүхийг дуусгаад цаашаа ертөнцийн түүх, олон улсын түүх рүү орё. Тий. Тэгээд хүүхдүүдэд ер нь тэр тухайн комикийг ингээ 1000 уншаад ингээ гоё адал явдалтай байгаа ч гэсэн гол нь мэдлэг олж авдаг тийм үү. Тал бүрийн мэдлэг гэдэг чинь амар үнэтэй мэдлэг шүү дээ. Тий. Одоо жишээл эрх зүйгээр сурдаг миний хувьд гэх юм бол манай багш нар загтдаг байхгүй. Та нар ингээд эрх зүйдээ 1000 сайн байсан ч гэсэн бусад мэдлгүүдийг 10-аас 20% мэддэг байх хэвээр. Хим биологи, физик. Тий. Хүнд ер нь байнга л хэрэг болт юм бэл. Харж явдаг шүү дээ. Бие бинийгээ түшиж наалдаж явдаг. Яг үнэ. Номын хэвлэлт болон за энэ үйл ажиллагааны явцаас гадна та нар бусад сургуулиудыг номын сангаар тогтчуулах дэмжих юм уу те? Тусгай хэрэгцээт одоо имлэг, асрамжийн газар, ийм газруудаа та нар бас энэ номоор дамжуулан холболт хийж ажиллаж байна. За бидний зүгээс одоо бусдын өмнө нүүр бардам хэлж байгаа зүйл гэх юм бол Улаанбаатарын хэмжээнд 88 сургуульд тэр 88 сургуульд нь хамгийн их хүүхэдтэй 88 сургуульд өөрсдийн номын булангаа буюу хүүхэд ингээд чөлөөтэй одоо хөөгжих боломжтой буланг бүтээсэн. Манай тэр булан маань 50 м 100 м квадрат ерөөхдөө нэлээд том. Том байж шүү. Тий. Тэгээд доторх нь бол 100 шиг 100 одоо Монголын 4 үйлрэлд яг л 100 шиг мэдрүүлнэ гэдэг гол санаатай. Тэгээд энэ 88 сургуулийн бүтээхийн яг үндсэн одоо цаад агуулга нь гэх юм бол хүүхдийг том болсныхаа дараа шийдэх биш хүүхэд байхад нь боловсруулах үнэтэй маа гэдгийг л энэ яг үг биш биетээр одоо бодтоор бид нэр хийж үзүүлж байгаа. Орчноос авахулаад. Тий. Нөгөө буруу зүйл рүү
хайртай эмэгтэй босоод энэ буруу зүйл рүү ингэ зураг татдахгүйгээр бусдаагаа нийлж хамтаараа өөрийгөө хөгжүүлж шин. Тэр орчныг та бүхэн бий болгож чинь асар их тооштой. Тэгээд чинь 50-аас 100 м ядраа чинь өндөр. Энэ зүйлийг хийхэд зөвхөн номын ашиг орлого за ингээд багийн энэ хамт олонны хүчээс гадна бусад үүсгэх компани хамтран ажиллагчийн хүчээр шийдвэрлэж байгаа юу? Бидний зүгээс мэдээж угаасаа 88 сургууль гэдэг чинь нэлээд том хөртөг байгаа. Тэгээ одоо яг 88 барьсан ч гэсэн бидний эхний жил 720 буюу Монгол улсын яг нийт сургуулийн өдөө орон нутаг Улаанбаатар хамаагүй гэж байгаа. Тэгээд 9 сараас өмнө бол энийг 100 сургууль болгочмоор байна. Алцлагдсан 12 сургууль гэдэг 12 сургууль байгаа. Тэр бол нэлийн хоолол үүдээ. За тэгээд энэ бүтээн байгуулалтыг хийхэд бол хамгийн хувь нэмэр оруулж байгаа гэх юм бол Монголын одоо аж ахуй нэгж буюу одоо ингээд арилжаа эрхэлж байгаа өөрсдөө хуваараа бизнес эрхэлж байгаа тэр хүмүүс байгаа. Тэгээд бидний зүгээс гэх юм бол 2-3 гоё саналуудыг гаргаж өгч байгаа. Тий. Татврын аж ахуй нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 22.9 заасны дагуу яг ингээд бусад өгөх хэмжээний татварыг хөнгөлөөд ингээд боловсролын салбар руу юм уу те эсвэл мод ч юм уу өөр салбар руу дамжуулаад ингээ хөнгөлөгдөх боломжтой гэдэг санал. Нэмийн ярилцлагууд хүүхд хөгжүүлэх болон бусад одоо энэ зураг сайн үлсийн хяндлт зориулт ичж штэ болж байна те. Тэгээд бид нар одоо зүгээр ингээд бас хандив цуглуулаад тахын хайшин гингүүтэй одоо нөгөө комик дахиад хэвлж эхлэх гэж байгаа. Тэгэхээр танай компани нэрийг юм уу танай компани логог бид нар комик дээр оруулж өгөө. Байршуулад яв. Энэ яг маркетинг гэж хүмүүс ойлгож магадгүй. Гэтэ бидний зүгээс бол маркетинг гэхээсээ илүү боловсрал хөрөнгө оруулалт хийсэн гэдэг юм хизээч алдагдахгүй тийм үн цэнтэй баримтчуу. Хоёрт энэ чинь томчуудын хүүхдүүд хамт зүтгэж байгаа дурсамж байхгүй юу? Тэгээд аавах нь эрхэлдэг одоо манай компани лого энэ байна. Ингээд хүүхдтэй хамтарч уншаад тэгээд өөрөө тэр байгууллагын лого гэсэн тэр ном дээрээс аваад харж байгаа чинь хүн ер нь ингээд нас бид нар ярьдаг ш 60 70 80 нас хүрчлээ гэдэг ш. Үргэлж дотор хүүхдэр идэх байхгүй юу? Сонин штэ. Одоо би ч гэсэн ингээд анхан 50 нас руу төгсөж байна. Тэгтээ хүүхдийн холбоотой номыг айгүй олж урагч уншдаг. Тэг комик норны нэг давуу тал нь их цуцаан биш байхгүй юу? Тийм. Тэр чи одоо нэг 40% нь үг, 60% нь зурагтай. Тэгснэ нэг амар ингэ зовоогоод байхгүй. Аль ч насны хүн ядраахгүй. Томчууд ч гэсэндээ энэ комик номд өөрөө хүүхдэд тагаад дуртай болчиход байгаа байхгүй. Хүүхдээс илүү өөртөө хайгаа явждаг. Сэдвэр дэвтэр нь гарсан уу? Танах авсан уу гэдэргээд эн чинь гэр бүлийг аз жаргалтай болгож байгаа ч тийм. Талд гар утас ухаад ингээд өрөөрөндөө хөвтөж яахгүй. За манайх энэ ном уншсан чи ийм ойлголт авлаа. Ийм нөгөө ном дээр байгаа энэ шиг ийм цам гэдэг байна. Ийм палаж авч юмсан гэж ингээд номоор нөгөө яалгэр үйл явдалд ороод амьдраа авчих байхгүй. Сургууль дээр бас энэ номоо хүүхдүүд багштай хамт унших боломжтой юм шүү. Тий. Тэр одоо бид нар орчин ингээд бариад өгч байгаа. Гэхдээ тэр хүүхдүүд хангалттай хүртээмжтэй нэ гэдэг ба. За тэнгууд багштайгаа унших хөтөлбөр гэдэг өөр хөтөлбөр ороод ирж байгаа. Тэгсэн үү? Тий. Тэр хөтөлбөр нь яадаг вэ гэхээр за одоо бид нар ингээ 10 жилийн хүүхдүүд гэх юм уу? Сургуулийн хүүхдүүдийг ингээд юу ажил дэмжижлээ. Тэгвэл багш нарын яаж дэмжих вэ гэнгүүт багш нар тэр хүүхдүүдэд ингээд ном уншихыг зааж өгч юм уу те? Уншснаа ингээ ойлгосныг сонсоод ярилцах. Тий. Тэгээд нэмэлт салиурт авах боломжтой. Тийм боломжийг нээж өгч байгаа. Тухайн сургуулийн багш. Тэгэхээр одоо ингээд хийнд ашигтай гэсэн. Та нарын тогтчулсан сайхан буланг багш нар хайрлаад хямгтаад явчихна. Хүүхдүүд гэсэн тийм орчинд байхаараа эвдэж имхэлт гэсүүдх хүсдэг байхгүй юу? Тийм. Баг үнсэн ном хураагаад сандал ширээгээд ихлээд гарч байгаа ч тийм. Ер нь бол тийм шүү. Хүмүүс зүгээр ингээд төсөөлөлтөө буруугаар бодоод байдаг болохоос хүүхдүүд ч юм бол амар хямгч штэ. Тийм. Айгу хайртай юм да. Тэгээд дараагийн хүүхд хэрэглэн гэдгийг мэдрээд ингээд хариуцлагатай гац юм да. Яг нэг 2-3 хөөрхөн хүүхдүүд юм хэлсэн л те. Нөгөө эцэг хүлээж авах зураа тэнд сууж байгаа ч юм уу те. Тийм тэд нар бол ингээд ямар зүрхэнд орж лээ л те. Одоо цонлолоо зөндөл болно дийн за те. Энэ номоор дамжуулан хүүхдүүдэд ямар одоо ач холбогдол өрөөгөө жиг өхийг та бүхэн хүсдэг вэ? Дийн за дээр бол угаасаа эргэлэг байдал, тийм баатарлаг байдал. Тэгээ Монголынхаа түүх энэ бүгдийг энэ хүүхдүүд ингээд суулгаад голн төвчээртэй тийм монгол хүүхдүүдийг бэлтгэе гэж. Манай дийн цаг яг тэр ард нь одоо нэг өгүүлбэрээр хэлэх юм, онч үгээр хэлэх юм бол Сүбэрбаатар гэж одоо хүчтэй үнийг хэлдэг юм аа. Унсан ч гэсэн босдог үнийг хэлдэг юм аа гэдэг санааг бол дийн цаа бүр шингээж байгаа. Тий. Түүх гэдэг нь бас нэлээд өндөр. Тийм. Манай цонтологийн хувьд гэх юм бол
энэ нөхөрлөл гэдэг зүйл бол амьдрал чинь байгаа шүү. Тийм. Хизээж ингэж нэгнээсээ буцдаггүй, нэгнийг хайдаггүй тэр нөхөрлөл юм байнга байдгийн шүү гэдэг санааг бол цаад утгаараа гаргаж байгаа. Харин комикоос харж болохоор зүйл нэг юм бол Монголын ааж ах уу тийм үү? Одоо яг тараг гэх мэт сүүн бүтээгдэхүүнүүд тэдний хэрхэн бэлтгэдэг ч юм уу. Жижигхэн хөөрхөн чимхлүүр юм мэдээллүүдийг гаргаж өгч байгаа. Ер нь жоо нийгэм суурьтай гэсэн үг. Тань мэдхээс одон суралцаад явах нь. Тийм. Ер нь хастаа дийн заавал зондолоо зөндөлөөгөр ингээд малгай, футбол, ингийн тэмдэг ч юм уу тийм хөөрхөн вариант хувцас гарах боломжтой одоо лобо паророг л байдаг шүү дээ. Тэнтэй адилхан. Ер нь бол бидний зорилгын нэг л дээ. Тийм. Дийн цаг ер нь Монголын брэнд болгоё гэж бодож байгаа. Яг Монголын брэндтэй гэхдээ боловсролыг төлөөсөн брэнд. Тэгээ ирээдүйдээ энэ хөдөлгөөн маань нэлийн хүчтэй явах юм бол компаниуд ч юм уу тийм үү. Яг номнууд дээр бид дийн за ивэлтэй ном ч юм уу. Тэр нөгөө утгаараа хүүхдэд ивэлтэй ном гэдэг ингээд сертификат өгөх ч юм уу. Тэ. Бидний зүгээс одоо бол ингээд мерчнүүд гаргацсан байгаа. Подолк дээр тэгээд ном гэсэн гурван зүйл байгаа. Гэтэ энийг илүү хөгжүүлээд илүү гоё материалыг сайжруулад судалгаа нэлийн шаарддаг. Явцын донд улам хүүхдэд ээлтэй эрэг нөгөө эрүүл худлаасаа хор нүнэлгүйгээр ингээд хөгжөө юм л да. Надад тэр дэрнүүд их таалагдсан. Үлгэрийн Баатар айгүй өнгөлөг гоё дэрнүүд. Тэр нь ингээд юу байдаг шүү дээ. Цаана нэг юм халаастай. Тэрэндээ комик гэж явах зорилттой. Тэгээд дуртай газараа дээрээ тавиад номоо уншаад босоод явахдаа дэрэндээ номоо хадгалаа явд юм. Тэр дэрийн суугаал номнууд уншчихсан. Би хүүхдүүдийн тэр байгаа байдлыг хараад айгүй таалагдсан. Тэгээд аав ээж нар бас айгүй хүүхдүүдэд ном дуулгахыг хүсдэг болсон байна. Тэр хүнүү мал дээр зарах хэмжээ одоо зохиогдож байгаа болсон уу? Хүнүү мал дээр одоо зохиогдох боломжгүй болсон. Тий. Ер нь арга хэмжээг томоохон арга хэмжээнд та нар ингээ пэйж хуудасаараа зарлаад ийм маягаар ингээ явуулчихж байна уу? Тий, ер нь хамгийн сүүлд хийсэн гэх юм бол номын баяр дээр хийсэн маа 5 сарын 17-ны үед. Талбай дээр үү? Тий, талбай дээрээс тэрч бас нэлээд том асар хийсэн дээ. Хүн болгон л ирж үзчихсэн. Хамгийн их танах нөгөө орчин бас гоё огцуулж хүүхдэд ээлтэй харагддаг учраас тэнд бүр ингээ олноороо хүмүүс очиж юм билээ шүү дээ. Том жижигхэн. Тий, яг тэгэл бутлаа тайлаад л дуртай газар хөвтцсэн л энэ тэнд уншаад л энэ нээлттэй. Гэхдээ энэ номын соёлыг ингээд анзаарч хүүхдүүд бусдаа их саадуулахыг хүсэхгүй байх шиг байлаа. Тий, яг ингээд нэг хүндлээл байгаа. Тий. Одоо би жишээл яг номын баяр дээр ажиллаж байхдаа ингээ харсан л та. Тэр хүүхэд ингээ тэр номыг ингээ авч уншмаар байсан ч гэсэн өөр хүүхэд уншиж байгаа болохоор өөр хүн хүлээгээ сууж байгаа байхгүй. Агандуу яасан бэхээр би тэрийг унших гэдэг юм гэл. Тэгэхээр би агуулгаас нь ороод зам энийг уншаад. Хүлээжтэй нөгөө хандлага нь өөрчлөгдөд бие биендээ харилцан хүндлэл гэдэг юм бас номоор дамжуулж агийн нийгэм нөлөөлөд нь ш та баг. Бидний тэгээд тэр нөгөө бүтээж байгаа орчин биш үү? Тэр чинь нөгөө цондоолоогоос юу авч хийсэн, санаа авч хийсэн. Цондоолоо дотор хамт байгаа юм шиг мэдрэмжийг төрүүлнэ гэд ер нь нэлээд л их юм болсон доо. Цондоолоодын за зөндөлийг л хийгээд байгаа ажил шүү дээ. Хүүхдүүдтэйгээ аав ээжтэй хамтдаа л тэр орчны бүрдүүл төр ертөнцөөр аялуулж байгаа тэр өдөржин. Тэр бол нэлээд гоё арга хэмжээ болсон шүү. За комик номын талаар ингээд байнгын юм одоо хүлээлттэй байгаа хүүхдүүд та нар захидлын дээр бичих тохиолдол байна уу? Бид нар одоо нөгөө болонгууд дээр хөрх юм мэйлний юм хайрцаг бэлдээ тавьсан ба. Тэгээ тэр хүүхдүүд маань хүссэн юм аяж бол. Дийн цаг ингэмээр байна. Цондоолог ингэмээр байна гэл. Тэг хувцсыг салмаар байна гэл. Тэг тэдний хүүхдүүд хүснээр бичээл эсвэл зарим нь болохоор аим хөрх ингээд талархлын захидал хүртэл бидэнд биччихэ. Бид нар өнөөдөр ингээд тэдрээ цуглуулаад гол нэг амар санхүүгийн хувьд нэг амар баяжаад исэн юм бол угаасаа байхгүй байгаа. Залуу хүмүүсээ бас нөгөө талаас бидэнд ингээд амар хүч хөгжил байгаа л да. Хүүхдүүдийн тэр үзэл бодол талархал бол хийж бүтээж байгаасаа та нар хөгжөөд байгаа байхгүй кайф аваад. Тэгээ зарим хүүхдүүд үргэлжлүүлэн номыг чинь өөрийнхөө нөгөө бодол сэтгэхүйгээр бодож бичиж штэ. Тэгээ та нар санаа бодлоо хуваалцж чинь те. За бас хаягаар чинь ингээд одоо сошиал хөгжсөн учраас нэлээд комментүүд их ирдэг. Тийм комментүүд бол нэлээд ирж байгаа. Ихэвчлэн одоо нөгөө яг 10 жилийн хүүхдүүд Facebook дээр ашиглаж сурсан хүүхдүүд байгаа. Тэр хүүхдүүдийн зүг дээр их юм бол угаасаа ингээд хамтаж ажиллая. Тийм. Манад ингээд алхаангийн хүүхдүүдийг дийн заялчгээд. Одоо яг тийм юу гэмдэ волонтер гэж арай хэлж болохгүй байгаа. Сайн дурын ажилтан бол биш. Тийм. Сайн дурын ажилтан гэдгээс бид нар жоохон зайгаа бариад тийм сайн дур гэдэг чинь бас хөрхөн тэр хүүхдтэй нэг амар хүртээмж бага байна гэдэг зүгээс яаж ажиллаж байгаа вэ гэхээр нэг одоо номны ивент ч юм уу тийм үү. Юм номын баяраар ингээд 100000 төгрөгийн үнэтэй нэг номыг хөдөлтаалаа гэд 35%-ийг тэр хүүхдээ өөрөө буцаад авах.
байхгүй. Урамшуул маяг. Тийм. Гэхдээ тэр шууд бэлэн мөнгөөр очих юм бол бас хүртээмжтэй хэсэг нь хэцүү шүү дээ. Тийм болохоор бид нэр тэтгэмж тэтгэвэр маягаар одоо сургалтын цомоор байвал шууд хасаад өгч. Тийм. Уран зүүрөө ороод нөгөө одоо нөгөө голден пен ч юм уу тийш ороод хичээл хэрэглээ амар хасаад өгч гэдэг юм ба. Өөртөө хөдөлмөр хөлсөөр болсон. Баг мөнгөнд дүнгүйсэх шүү дээ чи. Тэгэхээр өөрөө хэрэгцээ зүйлээ бас эцэг эхийн тусламжтайгаар биш зохицуул явах боломжтой дээ. Хүүхэд өөрийнхөө эзэн байна гэдэг нь л яг тэр л юм биш л дээ. Энэ томоохон хөөрхөн номын гоё өдөрлгүүд дээр ингээд сургуулийн хамтлаг туучид авижлаг хүүхдүүдээр ч уран бүтээлийг төлөөлт юм байлээ шүү дээ. Би тэрийг хараад амар мундаг болцсон байна. Одооны хүүхдүүд тэр нугарах, бүжиглэх, дуулах те. Энэ ингээд бас та нар сургуулиудад ингээд номын болон өмд төлбөргүүд огцуулж өгчөөд тэн дээр нээлтэн дээр бас тэр сургуулийн хүүхдүүдийн ийм урлагийн тоглолт үзүүлдэг. Ер нь урлагийн тоглолтуудыг бол үзүүлж байгаа. Тэр хүүхдүүд маань ч гэсэн дуртай байгаа. Тий. Бид нэр хамгийн том гэх юм уу? За том ч гэж л тэгээд нөө үндэсний цэцэрлэг төрөлн дээр тий амар тийм үзэмжтэй яг Монгол угсаатны тэр дээл болон ёс чаяг бүгдийг харуулсан 700 хүүхдийн парад бүжиг хийсэн юм шүү. Та бүр парад бүжиг хийсэн юм тий. Тэр бол Facebook дээр байгаа. Ер нь хүн болгон үзээсэй гэж хүсэж байна. Монголынхаа тэр өв сайдыг хараасай. Ямар үнцэнтэй, ямар үзэсгэлэнтэй гэдгийг хараасай л гэж хэлж байна. Угаасаа өөрөө хүүхд өөрөө их өнгөлөг. Тэгээд тэр номын нүүр зураг одоо өөрсдийнх нь хувцал эдгээр өнгөлөг учраас тэр зондолоо зөндөлтэй эдийн засгийн газар айгуу тийм дуу хууртай хөгжилтэй тийм өнгөлөг дүр харагдаад байгаа байхгүй юу? Тийм. Хүүхэд юм олон шүү. Тэгэхээр энэ нийгмийн чинь нилээд их энэ хэмжээний байр суурь хүүхдүүд л эзэлж байна гэсэн юм байдал харагдаж байна юм. Тий. Бидний яг хөдөлгөөний өөр нэг яг үндсэн гол зүйл нь бол өнөөдрийн яг нийгэмд юу хэрэгтэй байна, боловсрал хэрэгтэй байна. Тий. Яг бидэрт боловсролын амар том асуудал тулгарч ирээгүй байгаа ч гэсэн хизээ нэгэн цаг тулгарч ирнэ. Тэрэн дээр хэдүүл анхаарья. Заавал ирснийхэн дараа тэгэл нөгөө хүүе яа гэдэг аахгүй. Ирэхээс өмнө ингээд дэмжээд чадхаараа ч гэсэн гэдэг санаа. Ер нь чи Монгол улсыг нэлийн тийм залуучуудын хүүхдийн орон гэдэг итгэдэг. Энэ тийм болчлоо шүү. Тийм. Ер нь залуучууд хүүхдийн хот ч юм манай Монгол улсын одоо насжилтын өвчс авч үзэхэд одоо ер нь цаашдаа чи аав ээжнэр болон насан туршидтын хүүхдүүдтэй номоор хэрхэн хамт ингэж хөгжөөсөө харьцаж байгаасаа гэр болон сургуулийн орчинд гэж дотроо өсөж мөрөөж явдаг. За ном бол угаасаа гэр бүлийн ингээ уур амьсгалыг амар сайн дэмжиж өгч байгаа. Тийм. Тэрийг хүмүүс ч гэсэн яг ингээд хүүхдтэйг нэг өдөр ном уншаад үзье. Тийм. Нэг комик уншаад үзье. Тэгээ мэднэрээ гэдэг л юм ба. Сургуулийн орчинд бол заавал нэг юм уйдгартай бор ном харж ирснээс тэр хүүхдүүд энэ цаг уншиж ирсэн Монголын түүхийн мэдээлэл авч болов. Тийм мартахгүй шүү дээ. Би хобла гэдэг үгийг бол анх энэ цагаас сурч ирсэн. Яг л тийм баа. Тэгэхээр хобла хааны түүхийг судлаад эхлэв шүү дээ. Киногоо хайгаад үзэж эхэлж байгаа ч тийм. Тэгэхээр яг ингэж нөгөө өөрөө хөгжингөө бас орчиндөө нөлөөлж идэг. Тэгээ гэртээ ном худалдаа авалт хийгээд хоосон даруулаад тэнд байлгах биш тийм. Залхуулдаа ер нь Монгол хүмүүс заримдаа зүгээр бүгд биш. Гэтэ номоо ингээд ширээн дээр тэр ойрхон тавьчих гэдэг байсан бид нарыг. Тэгээд тэд тавир дээр хол биш ойрхон ширээн дээр ирсэн ном руу хүн өөрөө ойртдаг. Тэгээд номоо байрдаг. Дараа нь дэлгэж үздэг. Ингээл номонд дурлуулдаг байсан. Ер нь бол номонд бол дурлахын хувьд бол хүн дурлж болд юм аа. Тийм зүгээр нэг жоохон нэг амар жижигхэн л түлхэлтэй байх юм бол дурлж болтой. Тэгээ бид нэр түлхээд үгүй л гэж. Номноос ингээд дурлцсан хөндөрдөг шүү дээ. Тийм. Цаг хугацаа хичнээн өнгөрснөөс анзаарахгүй тийм. Бас тэр мэдрэмж гоё шүү дээ. Цаг хугацааг мэдрэхгүйгээр ном унших гэдэг чинь. Тийм. Тэгэхээр юун гар утстай унхаж одоо нүд амаа гэмтэж те ингэж одоо стрессж байхаар номноос сайхан зөв зөвтэй мэдээллийг авч амар амгалан мэдэрч яхах нь ирээдүйн амьдрал ч гэсэндээ хувь хүн айгуу тийм суур доктор бас арай төвчээртэй хүн болж цагийг сайн баримталдаг болдог. Яг гоо би яг хувийнхаа зүгээс анзаарж байгаа нэг юм байгаад байгаа маа. Ном уншиж өссөн хүүхдүүд үзэж өссөн хүүхдүүдийн хооронд ялгаа гэдэг зүйлийг таны хэлсэнчлээ төвчээр гэдэг юм байгаад. Тийм. Яалч утасны хэрэглээ өндөр хүүхдүүд төвчээр амар байгуулсан билий. Жохон юм дээр уурлал, жохон юм дээр ингээл сэнсэн авир гаргаал. Харин нөгөө талаас ингээд юм уншаад ч юм зурдаг ч юм уу тий бичдэг хүүхдүүд бол ингээд амар зөөлхөн яриатай, цэгцтэй. Яг л тийм гоё. Төлөвшил гэж тэрийг хэлж байгаа. Харьцааны хувьд гэсэн хандлага нь арай өөр байгаа. Юмыг харж байгаа нь хүртэл өөр. Тий. Тэгэхээр зэрэг одоо найзуудаа хүүхдүүд уриалгад хоёлаа гар утсаасаа татгалцъя.
Тэгээ илүү амьдаар сайхан номоо уншиж бие биентэйгээ номын утгаагаар ярилцаж өгчээл гэсэн санааг ярьж ш туйлаа. Тийм. Тэгээ өнөөдрөөс урилга хүлээж авчирсан дүүтэй маш их баярлалаа. Тэгээд бас манай үзэгч сонсогчдод аав ээжнэрт тэгээд дүүнэртээ үеийнхэнтэй хандаж хэлэх үг байна. За бидний хийж байгаа үйл ажиллагаа бол үнэн бодтойгоор хэрэгжээд хөдөлгөөн болоо явж байгаа шүү. Тэ. Аав ээжнэрт хандаж хэлэхэд бидэртэй хамтарч ажиллахад хизээж бид нар татгалцахгүй. Манайд энэ цагаа пэйж рүү бичсэн ч болно, мэйл рүү бичсэн ч болно, бүх зүйлээр бичсэн ч болно. Та хоёроо хуваараа бизнес эрхэлдэг бол бид нар хамтарч ажиллаад эдгээрч дургуцахгүй. Дүүнэртэй гэж хэлэхэд болонгуудаа сайн анхаараарай, номнуудаа сайн уншаарай, багш нартайгаа сайн ажиллаарай л гэдэг юм. За зүгтээ. Тэгэхээр ер нь бид нар түрүү ярианд дацсан дурдлаа штэ. Зөвхөн эцэг их багшийн шаардлагаар номыг уншдаг биш. Өөрөө хүсэж сонирхож ингэж уншдаг. Тэгээ бостой энэ талын мэдээлэл хуваалцдаг юм л болж өсөж өгчгээл гэсэн санаа хэлж байна тий. За дүүдэцсэн урилга хүлээж авч ирсэнд бас дахин баярлалаа. Танаа баг хамт олонд маш их баярлалаа. Улам их амжилтыг хүсье. Гой номын самуулаг комикаас үргэлжлүүлэн гаргаарай гэж бас хүүхд багчууд юмнаас хүсэх байна. Амжилт хүсье дүүтэй. За баярлалаа танд. Танд ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Өнөөдөр миний цус нарын юм сайхан ажилласан хөдөлмөрч дүү маань ирсэн ингээд дахин амжилтыг хүсье. Өгтөнгөр өөрчлөлт подкаст бол 82 хонос болно. 119 дээр FM радио дээр явж байгаа. За та бүхэн хөөхтөн гэрж гэрэлээр бичин бидний бэлтгэн хүргэж байгаа. Подкаст нэвтрүүлгийн YouTube сувгаар бас үлээ авах боломжтой ингээд хүрэлцээрсэн дүүтэй. Баярлалаа. За баярлалаа.